Сайн байцгаана үзэгчдээ. Чүү5 нэвтрүүлгийн анхны дугаар эхэлж байна. Анхны дугаар нь баярын дугаар болчлоо. 2 оны зааг болж байна. Шинэ жилийн минь төргий. За 2021 онд юу болж өнгөрснөөгөө эргээд нэг санья. Тэгээд нэг тэмдэглээд үлдээчихье гэсэн үднээс энэ баярын дугаарыг хийж байгаамаа. За 2021 оны онцлог үйл явдлууд өмнө би энэ сэдвээр жил болгон нийтлэгчдэг байсан. Тэгээд энэ жилээс ийм видео хэлбэрлэл оруулчлаа. За ингээд онцлог үйл явдлуудаа хэдүүлээ үзэж эхлэе. Номинац гэдэг юм уу энэ хуваарлаад байгаа категориуд нь болохоор миний л санаанууд байгаа. Тэр болгон бас хүмүүсийн одоо хэрэглээд байдгүй. Хамгийн ихний одоо онцлог зүйл бол оны онцлог ухаарал гэдэг юм зүйл байлаа. Энэ бол аймаар ухаарсан юм үйл явдал болсон. За үзхийнхээ өмнө хэдүүлээ нэг видео хамтдаа үзчихье. Халдвар хамгааллын дэглэмийг сахиулаад тусгаарлана гэдэг зүйлийг нь хэлж байна. За бидний бол дотгоч нь бол биднийг оруулахгүй. За дээрэс нь бол хөл хорой тогтоосон байгаа учраас бол дотроос нь иргэдэг байна. За ийм нэг видео гарсан. Энэ бол дөнгөж төрсөн эхийг таавчтай амар хүйтэнд ч одоо нодлонгийн 1 сар дөнгөж гараад штэ. Имлэгээс гаргацсан улсууд. Гэхдээ яг тэр эмгтэйгийн тухайд бол өөрөө одоо хүрчиг өмсөхгүй, гутал өмсөхгүй гэсэн ч гэлүү. Тэгээ бас нэг жоохон тийм асуудлууд байх нь байсан. За энэ үйл явдлыг гараад манай иргэд бол ханарсан. Угаасаа ханардаг. Ерөөсөө л ингээл бараг л бүгд ингээл хэлэх үгээ хэлээл, хэлэх үггүй болтлоо хэлээл те. Сошиал медиа буцлаа. За төр засаг бол үргэлж юм дээр дүлий дүн байдаг. Дүлий дүн байдгаар алдартай. Одоо хадан ташгирдагтай яг адилхан байдаг. За тэгсэн чинь маш шир бусан явдал болсон. Сэлбэг тэнгэрээс аянга буулаа гэдэг шиг юм болсон. Ерөнхий сайд хөрөлсөх. Одоо гээвгэнтхэн л өмөлзөөл гараад ирсэн юм явдал болдог. За харъя. Энэ үйл явдал бол одоо үнэхээр хүнлэг ус. Миний сэтгэл санааг эмзэглүүлсэн ийм үйл явдал болсон. Би бас эцэг хөө гэр бүлтэй, үр хүүхдтэй, охин хүүхдтэй. Энэ үйл явдал надад эцэг хүний хувьд ч улсын ерхий сайдын хувьд ч гэсэн асар их сэтгэлийн маань эмзэглүүлсэн. За зүрхэн шимширч байгаагаа бол зүрхэн шимшрээд ярьж байна. За бараг энэ ертөнцид төрсөндөө харамсаж байгаа байх. Бүх гай зовлонгийн шалтгаан зөвхөн өөрөө гэдгийг ч одоо бодож хэд тонсон байж магадгүй. Ер нь маш их шаналсан. Монголчуудын аз жаргалын садаан би юм байж тээ гэж бараг цээжээ дэлдсэн байж болцшгүй бүр ийм амир зүрхэн шимширсэн мань хүн. Ер нь Монголын төр засгийн түүхэнд бараг нэг энгийн иргэний төлөө шимчирсэн хамгийн амар тохиолдол нь энэ баха. За Будда Шагжаа мууны одоо ертөнцийг ухаарсан үйл явдал байдаг. 2000 хэдэн зуун жилийн өмнө. За Будда Шагжаа муунийг одоо гурилдсан гэж бодтол мань хүн ийм амар одоо ухаарч байна. За энэ бол оны хамгийн амар ухаарлал байлаа. Юутай ч одоо өрсөлдсөн давж гарч ирэхээр ийм явдал байсан. За чуулганы танхимд мань хүн бол одоо засгийн газрынхаа танхимд кабинеттэй байна. Чуулганы танхимд бас энийг зарлахад одоо шууд зарлцсан болтой байдаг. Хинт жилхгүйгээр. Ерөнхийлөгч Баттулга хажуудаас сууж яснаа гинт огцом гайхаж харсан байдیں۔ Тэрийг санаж байгаа бах. За тэгээд мань үнийг мэдгэлээ хийсний дараа шууд гарч ирээд үгээ хэлээд. За ерөнхий сайд хөрөсөхгүй ингэж огцрохыг одоо би зөвшөөрөхгүй. Хүлээж авахгүй. Юу болоод байгаа юм бэ гэж гайхаж ирсэн. Чин зүрхний гайхалт байсан бас. Энэ онд ер нь өөр тэгэж гайхаж ирсэн өөр үйл явдал байхгүй. За тэгээд ийм нэг фото зургийг хэдүүлээ харъя. Ерөнхийлөгч Баттулга үг хэлээ зөвшөөрөхгүй гэдгийг мэдгэтчихэд буцаж очиж хөрсөх ерөнхий сайд дээр очиж байж байгаа царай ийм байдал нь амар харц толгаралт. Гэхдээ чи чинь галзуурч хаяа гэсэн ийм үг байна. За хоорондоо ерөнхийлөгчөөр өрсөлдөх нь бол ерөнхийдөө энэ үе тодорхой байсан ийм хоёр хүн. Амар том ийм ерөнхийлөгчийн одоо сонгуулийн PR-ын маш том их хийжлээ гэдгийг бол Баттулга ерөнхийлөгч мэдэрсэн байх. За санаанд нь ороогүй байдлаар довтлсон ийм зүйл болсон. За тэгээд ер нь бол ер нь энэ бүх энэ зургийн тайлбарыг бол альч талаас тайлбарлаж болно. За ийм явдал болсон. За дараагийн оны онцлог үйл явдал оны замхралт. Одоо ингээд нэг юм байж яснаа замхраад алга болсон ийм үйл явдал байдаг. За энэ дээр бол одоо сайн хүүгийн Ганбаатар гэдэг хүн
Монгол Ардын Хувьсгалт намаас улсын хурал сонгогдсон. За парламентын суудалтай намуудаас ерөнхийлөгчд нэр дэвшүүлнэ гэдэг ийм хууль жоромтой. За мань хүн бол алгаа үрээд хүлээж исэн энийг. Өмнөх 2017 оны сонгуулиар ер нь бол хийлгсэн гэж олон түмэн боддог. Ер нь тийм ч болов уу гэж би ч гэсэн хардаг. Хоёр шаттай болсон сонгуулийн эхний шатан дээр нь МИЭ 3-т ороод мань хүн Батулгатай 2 дугаар шатанд үлдсэн болвол мань хүн баг аваа залчих нь баг тодорхой байсан. За тэгээ орон нутгаас мэдээнүүд зарим нь баг өглөөний 6-7-д ирсэн шүнжэнгөө юм болсон байгаа. Мань хүн өглөө болсон чинь 3-т орсон байдаг. Батулга, Мегомбин энх болдгоо 2 дугаар шатанд үлдээд Батулга галсан байдаг. За мань хүнд одоо даага нэхэх тийм боломж нь гарцсан 21 оны ерөнхийлөгчийн сонгуулиар. За өмнө хүчээ мэдэрсэн байгаа. Ямар хөө байдлаар өрсөлдснийгоо. За энэ бол он гарангуут бас удахгүй оюутлогын сэдвээр өсгөлэн зарлаж байгаа байдал. Акцаа хийж эхэлж байгаа. Ерөнхийдөө би ерөнхийлөгчд байгаа шүү гэдгээ үзүүлж байгаа байдал. За ингээд мань хүн ерөнхийдөө л өөрийнхөө PR-ыг хийгээд те цагуур ус төрөөч хийжсэн бах гээд байжсэн чи ийм нэг үйл явдал болцоо. Хамтдаа харъя. Байсан байрандаа буцаж очих гэх үү те одоо 10 жилийн өмнө тусгаар болж салж ийсэн буцааж эргэж нэгнэ гэдэг ийм таамаг байгаа. За тийм ч учраас магадгүй өнөөдөр энэ хоёр нам хамтдаа Сүхбаатарын хөшөөнд цэцэг өргөж байгаа өргөж байж болзошгүй юм. За байжсэн чи Монгол Ардын Хувьсгалт намынхын дарга их хоёргүй. Намынхнаа аваад Монгол Ардын намтай нийлчтэй. Яг уу айгүй том тохиролтой амар том 8 энэ бол их хоёргаа шиг тийм хад чулуу шиг хатуу хүний хувьд бол байж болшгүй 10 жилийн өмнө юу гэж хэлээд гараад Монгол Ардын Хувьсгалт намыг байгуулж ялаа. Одоо тэгээд нэг л өдөр юм болцсон. Ингээд Ганбаатарын орон зүгээр өөрснийгөө тавиад төсөөлөд үзье. Тийм үстэй тэр чинь Монгол Улсын ерөнхийлөгчд үзэлцсэн баг айгүй бол давж гарч чадна гэж бодож исэн хүний хувьд тийм болчдөг. За энэ бол яг хуу ингээд нэгдэх гээд байгаа ийм үйл явдал нэ. Жинхэнэ нэгдэл бол сүүлд болсон 5 сард дулаарсан байсан. Энэ бол Цэргийн баярын үеийн одоо цэцэг өргөлт юм уу да. Эсвэл одоо юуных ямар ч сан хүдэн сэрүүний үйлрэл байна. За Ганбаатар маань нэлээд бажигдсан, сандарсан, одоо иргэдээр нь гаргаад хайцсан загасчгэл юм болсон байх. Ардчилсан намтай уулзсан байдаг, хүн намтай ч уулзсан байдаг. За тэгээд ардчилсан намтай нийлээд ер нь цаашаага явцсан байдаг энэ нэгдлийн дараа. Ардчилсан намаас ерөнхийлөгчд нэр дэвших ийм магадлал бас хайсан ч байдаг. За тэгээ мэдээж цаашаа өөр үйл явдал болсон. Энийг өөр номинацид хэдүүлээ ярьцгаая. За тэгээд Ганбаатар гоон басны зургийг хэдүүлээ харцгаая. Энэ бол яг хөө нэлээд бясалгаж байгаа чанд руу одцсон байгаа ийм царайтай хүний зураг байна. Энэ бол сүүлд болсон өсгөлөнгийн үеийн зураг. Ерөнхийлөгчийн сонгуульд Эрдэнэгүй ардчилсан намаасаа нэр дэвшнэ гээд байжсэн тэр үед нөгөө талаас алтан уяггүй энэ гэсэн хүмүүс гарч ирсэн. За энэ бас хойшоогоо гардаг баха. Юу ч сэдвүүлийн зургийг алгасан. За ингээд дараагийн хэдүүлээ номинацаа үзье. Оны олдохгүй байгаа таамаглал гээд би өөрөө нэрлэлцээ. Одоо саяны өнгөрдөг үйл явдалтай холбоотой. Монгол Ардын Хувьсгалт нам, Монгол Ардын намтай нэгдсэн. Ингээ нэгдсэн байдаг. За тэгвэл энэ нэгдлийн өмнө юу болсон бэ? Монгол Ардын Хувьсгалт намын гишүүд чадах чинээгээр амдаа орсон үгээрээ Монгол Ардын нам ман дэглэм гэж хараадаг байсан. Авилгаж хулгайчаар нь дууддаг байсан. За нэг жишээ болгоод нэг үйл явдлыг үзье. Тэгээд ер нь бол иргэн санцгаая гэж би ийм видеонуудыг суулуулсан байгаа. Бүгдээрээ богинохон байгаа. Нэг 10-20 секундын видео. Үзье. Зөвхөн миний бодол бол одоо ингэж За хангалттай баха. Энэ бол 20 оны иргэдийн хурлын сонгуульд Баянголд үүрэгт нэр дэвшээд Монгол Ардын Хувьсгалт намаас ганцаараа Баянголд үүрэгт ялаад иргэдийн хурлын төлөөлөгч сонгогдсон залуу. Нөгөө талд нь Монгол Ардын нам 20 гишүүнтэй байлуу да. За тэгээ хүн нам ардчилсан нам гэд нийлээд
40 гишүүнтэй байдаг баг 21 суудлаа авсан нь одоо даваа тал болчдөг. Тэгсэн чинь Монгол Ардын нам 20-тэй болсон нэг дутаад байдаг. За тэгээд мань хүнд санал тавиад өөрийнх нь намд уруулаад авцсан. Авсны дараа мань хүн авсныгаа яриа сууж байгаа. Баяр Магна гэдэг залуу Монгол Ардын Өвсгөлт намын. Тэгсэн чинь Монгол Ардын Өвсгөлт намын одоо ийм дунд насны эмэгтэй гишүүд хурж ирээд юм ярьж хахад нь өндөг шидээд, горил цацаад, өшөглөөд байж байгааг бол хэдүүлээ сая харлаа. За тэгээд буу шийдэн байгаагүй нь их юм гэж боддог. Энэ эмэгтэйчүүд бол ягаас уцахгүй байна. Тэгээ хэдхэн сарын дараа байжсэн чинь Монгол Ардын Өвсгөлт намын одоо дарга нь Монгол Ардын намтайгаа нэгтчихдээ юм аа. Тэрний дараа одоо тэгээ маш олон хүн гайхдаг. За би ч одоо бас гайхсан. Жишээ нь одоо саяны ихчнэр одоо энэ байна. Урвагч, түүгжил, булхай, дээрмэрэм янз бүрийн юм ингээ бичсэн юм барьсан энэ ихчнэр. Энэ ихчнэр одоо жишээ нь одоо хаана байгаа бол те. Монгол Ардын намдаа даргаа дагаа нэгдээд орцсон уу? Намаасаа гарцсан уу? Монгол Ардын Өвсгөлт намыг шинээр байгуулах гэж байгаа юу? Тэ салгаад одоо ядаж саяныхаа Баяр Магна гэдэг залуугаас уучлах гуйсан болов уу болов? Өшгөлсөн шүү дээ. Гурил цацсан. Харин костюмын будаа ицсэн тий. Магадгүй Баяр Магна гэхдээ Монгол Ардын намд ороод шинэ костюмтай болсон байх л да. За Баяр Магна одоо намдаа баатар болсон байгаа болов уу тий. Одоо анх Өвсгөлт намаасаа урваад Монгол Ардын намд орж исэн одоо түүчээ байх нь шүү дээ. Хэрвээ сайн үйл гэж үзвэл тий. За дахиад нэг видео хэдүүл яг энэ хүрээнд саны харъя. Сайн байцгаана уу сүнхаарчудаа. Харнэмдаа төрөх мэдээж та их хоёрын ачаалаа. Яг гэвэл мангийн бүлэгт байгаа. Тэд байгаль бодгийн бүгдийг хулгайлцъя. Оюутлахоо эрдэнэт өчөөс. Тавлахоо ээж нэмээ чидүү 60 тэрбум гээд. За Бачуугар гэдэг энэ залуу Сонгон хайрхан дүүргийн нөхөн сонгуулиар сонгогдсон. Сая. Энэ саяны болохоор 20 оны 6 сарын улсын хурлын сонгуулийн үеэр Монгол Ардын намыг энэ байтугай энэ хүн 9 шидээр хэлсэн бичлэгүүд байдаг өөр. Хайгаад олцсонгүй л те бас би бас сайн хайж бас амжсангүй. За хөөхөн инээд алдаад юм яриад байгаа энэ залуу бол манангийн дэглэм 60 тэрбум жидүү эх орноод хонон дээрэмдсэн авилгаж хулгайч гэдэг Монгол Ардын намыг зүйл бүрээр хэлж байгаа. Арилсан намтай нийлүүлээд манан гэд хэлж байгаа. За зөвхөн ман гэж жагаад хаяглаад хэлсэн ч өөр юм зөндөө байдаг. Тэгсэн чинь мань хүн одоо ингээ өөрөө манд орцсон байж идэг. Ман нь гинт одоо ариун тогшин газар болцсон уу? Эсвэл мань хүн өөрөө ингээд энэ авилгаж хулгайчдынхаа игнэнд яваад орчиж байгаа юм уу тий? Ийм авилгаж хулгайч болж одоо хөгжиж байгаа юм уу? За энэ хэлсэн үгнийхээ төлөө шинэхэн орцсон байгаа Монгол Ардын намаас мань хүн уучлах гуйсан болов уу болов? За ингээд энэ олон таамаглал асуултуудыг би хизээж олдохгүй байгаа. Ер нь олдох болов уу гэж гайхаж байгаа. Ийм категорид оруулсан юм аа. За хэдүүлээ дараагийнхаа одоо оныхоо номинацийг харцгаая хамтдаа. Оны ажил хэрэгч саналууд гэдэг. Ер нь бол янз бүрийн саналууд хэлдэг манай дарга нар. Сонин огцом хэлдэг, цочдөг. Ингээд яг хуу гинт бас идэл энд сууж байгаа хэлж байгаа юм биш. Зүгээр саналууд нь цочоодог. За их хурлын чуулганы хуралдаан дээр манай одоо Битан Гамба гэдэг очтой улсын их хурлын гишүүн Гамбатгүй. Коронавирусын яам байгуулах байсан юм дээ. Байсан штэ та нар. Ер нь алдаа гаргалаа. энэ төр гэж их зэмлсэн эрх баригчдыг. Тэгээд хэдүүлээ тэгээ эргээд харахад жишээ нь цахим яам байгуулна гэдэг айгүй хөлөсөн болж байгаа. Эдийн засгийн хөгжлийн яам байгуулна гэж маш их мөнгө төсвөлж байгаа. Одоо ч байгуулагдаагүй. За тэгээд байхгүй байгаа цахим гэгч зүйлийн төлөө цахим яам байгуулах гад ийм их удаж байгаа газар жинхэнэ ороод ирсэн алж исэн коронавирусын яамыг байгуулна гэдэг бол тэгээ одоо ч байгуулаагүй байх байсан байх л да. Ёстой ажил дээр ажилт муухай дээр улцсан нэмэх гэжсэн энэ санаа нь яаж одоо хэрэгжээгүй юм бэ гэж одоо би бодож байна. За дараагийн нэг ажил хэрэгц санал Сэлэн аймгийн зүүн бүрэн сумын засаг дарга Саранбаатар гэгч хүний одоо юм захирамж гаргацсан байна. Шууд захирамж бүх захирамжууд нь улсын хурлаар ордог гэлүүдийн үеийн нэг тийм дүрмтэй юм билээ. Мань хүн шууд өөрөө гаргацсан. Иргэдийн төлөөлөгчдийн хуралдууллаа зүгий. Одоо ингээд нисэн явж идэг зүгий.
зөгийнөөс бэлчээр ашиглалтын татвар авна гэж ийм захирамж гаргацсан юм аа. Орлогын албан татварыг иргэн аж ахуйн нэгж байгууллагаас нэг бүл зөгийнөөс 5,000 төгрөг, за бусад аймаг сумын иргэн хэрвээ өөр аймаг сумын иргэн сэлэнгэд орж ирээд зүүн бүрэн суманд нь орж ирээд зөгийг тэжээгээд эхлэх юм бол 10,000 төгрөгөөр татвар авна гэж байгаа. За тэгээд зөгийн одоо тэгээд яг мал үхэр хоншиг бэлчээрийг талхалдаггүй, бэлчээр дээр нь гიშгдэггүй шүү дээ зөгийг чи ингээд дээгүүрнээсээ явж идэг. За цэцгэн дээр суусны татвар гэж аавна гэхээр чинь тэр цэцгийг одоо ерөөсөө гулзайлгаж барихгүй ш хөрх юм. Тэгээд нэг юм бал мал цуглуул юмын цуглуулж авдаг. За тэрийг цуглуулчлаа гэдэг юм бол тэрийг цэцгнээс тийм юмын цуглуулчлаа гэдэг ер нь өөр хохирж байгаа юм нэгч байдгүй. Харин цэцгийн тоосыг нөгөөтэй нийлүүлээд үржүүлдэг. Бараг зөгөөнд одоо мөнгө өгмөр байгаа байхгүй юу? Нэг зөгөөнд одоо бараг 5,000 төгрөг өгөө цэцэг үржүүлж байгаа энэ гэдэг. Татвар биш татаас өгөх ёстой. Ийм хөөрхөн сүрэг амтан байна. За тэгээд гинт ер нь сонин санаанууд манай дарга нарт ордгийн нэг жишээ. За зөгийн чин Томоко гэдэг Япон бүсгүй энийг анх гаргаж мэдээд одоо анх гаргаж тавиагүй болвол энэ ингээд тэр чигээрээ батлагдчих байж магадгүй юм захирамж байгаа маа. Тэ? Ер нь иргэд өөрсдөө ер нь иймэрхүү анзаарахтай баймаар байдیں۔ Дарга нарын тухайд. За дараагийн ажил хэрэгч санал. За хэдүүл энэ видеог хамтдаа үзье. Харин ковид тусаагүй дархлаагаа сайн дэмжиж эрүүл өөрийнхөө дээр хариуцлагатай байгаа 2,700,000 иргэдэндээ бид нэг талархлаа илэрхийлж хоёрт бас тэр хүмүүстэй бид саяын энэ ундар мөшөнд хэлдэг шиг бас одоо нэг дэмжлэг юм уу нэг удаа сувилт хамруул. За одоо жилийн жилдэл ингээд жагсаалтанд нэг энэ оны онцлох гэдэг одоо яг миний бичдэг нийтлэг хэлж байна л да. Ороод идэг хүмүүс байдаг одоо жавхлан гişүүн байн гордог байсан, Ж Мөнхбат гişүүн байн гордог байсан тий. Одоо тэгээд энэ оюун чимэг гişүүн бас байн гордог болчоод байна. Мань үний одоо ажил хэрэгч санал нь энэ корона тусаагүй хүмүүсээ урамшуулъя, шагны одоо мөнгөний төлөөд амралтанд явуул юм аа гэсэн юм санал тавиад идэг. Тэгэхээр чи одоо шууд эсрэгээр нөгөө талд нь туссан хүмүүсээ шийтгэе гэсэн юм логик бууж ирж байгаа. Та нар яагаад тусцсан аймаа? Нэг гэр бүл байжхад одоо гэрийнхэн 4 хүн тусахад 5 дахь нь огт тусаагүй тохиолдлууд гарч байна. Гэрээсээ ганцаараа туссан тохиолдол гарч байна. Коронатой хүмүүстэй хуралдчаад тэр дотор тусаагүй байгаа тохиолдол гарч байна. Амар сайн халдвар хамгааллын дэглэмээ барьчаад тусаад байгаа тохиолдол бас гарч байгаа. Ийм болж байгаа тэгээ мань хүн яг хүний ухамсарт нь өөрөө тусахгүй гэх юм бол тусахгүй байж чадах юм шигээр тий. Жохон судалгаатай баймаар байна. Хурлын гишүүд байна. Амьдралаас тасарсны одоо тасардгийн илрэл юм уу? Хөрсөн дээрээ буумаар байна тий. Ингээд ийм болоод тахад нэг ийм сонин юм гэвгэнтхий ингээл шууд ярьцдаг баймарг байна манай гişүүдээ. Та нар чинь биднээс ухаантай гэж тооцоод одоо иргэд сонгогчд саналаа өгдөг байхад ийм юмар хариу яриад юм баймаргүй байна. За ингээд дараагийнхаа номинац руу оръё. Энэ бол оны онцлог бүслэлт. Яг 26 дугаар хороо хэлж байна л да. Баянсүрх 26 дугаар хороо. Хамгийн алдартай хороо, хамгийн одоо тэмцэгч иргэдтэй хороо гэх юм уу? Жишээ болгоод нэг видеог харчих. Манад ийм үйл явдал их болдгоо. Гудамжаараа ингээл жагсаал яваал. Сир мир шиг харагдчихэв. Украин шиг харагдчихэв. Энэ бол Баянзүрх дүүргийн 26 дугаар хорооны иргэд 30 гаруй мянган хүн хамтаа Баргийн аймгийн төвөөс илүү одоо оролцоо очино. Ленинградын бүслэлтгээ болж исэн байдаг хүмүүс өсгөлд нэрвэгдээд за мөн монголчууд эзлэгдэхгүй байгаа хотыг олон сараар бүсэлж өлсгөж одоо сэтгэл санаагаар унгаж агаад эзэлж авсан юм явдлууд байдаг. Тэгсэн чинь Баянзүрх дүүргийн 26 дугаар хороо гэдэг. Манай хороо ч одоо тийм амар тустай юм грекийн хотууд чиг юм тустай биш шүү дээ. Яг ингээл нэг байшингийн энтлийн байшин нь 27 энтлийн байшин 26 дугаар хороо байж идэг. Тэгсэн чинь яг 26 дугаар хороог авчиад ингээд тойроо бүслээ хаацсан. Үүдэн дээр нь цагдаа нар зогссон. Яг уу олон байр мариудаас нь халдвар илэрсэн л дээ. Ер нь тэгэл хин тэндгүүл илрээд л байсан. Гэхдээ авчиад яг 26 цэвэрхэн бүсчилж хаагаад
Гэхдээ тэр хаасныхаа шүн нь хорооны засаг даргаас солилцсон бэдий. Яг энийг заавал холбоотой гэх гээгүй байна. Гэхдээ холбоогүй ч гэх гээгүй. Би холбоотой гэж мэдэхгүй, холбоогүй гэж мэдэхгүй. Зүгээр ийм л явдал болцсон. За хуучин хорооны засаг дарга нь хороондоо нэлээд нэртэй. Иргэдэн таньдаг. Ерөөс нь нэрийг хэлдэг. Энэ мундаг залуу, энэ залуу солимоорг байна гэдэг. Энэ жагсаалт чинь тэргээр болж бас тэр асуудал энэ жагсаалд яригдж байгаа. Огцоргоо өрлөөд байгаа энэ хүмүүс юм. Бүслээ хаацсан чинь бүсийн гадна тал байсан хүмүүс дотор тал байсан хүмүүс хөдөлгөөнг болцсон. Гэрээсээ гараад өөр газар хончоод гэртээ арих гэсэн ч орж чадахгүй. 26 дугаар хороонд айлд хончоод явах гэж байгаа хүн бас гарч чадхаа болсон. За ийм асуудлууд босоо. За нэг эмгэгтэй хэрэг бас гарсан. За заавал дурдах хэрэггүй. Тэрийг бид нэр бүгдээрээ тийм шинэ он болж байна. Харамсалтай явдал гарсан нэг залуу. Тэгээд яг хав нийтэд нь ингээд томоор нь харахад ер нь коронавирус ихэн үеэр бид нар бүгдээрээ паниктжсэн, утгагүй шийдвэрүүдийг гаргаж ирсэн нэг жишээ бол инээ гэж хэлэх гээд байна. За тэгээд дараагийн категори руугаа шилжиж оръё. Оны онцлог мэрэгэн шийдвэрүүд. Энэ дээр хин нэг буруутгах гайгүй. Ягаад гэвэл коронавирус шинэ байсан. Биднэрт бүгдээрэнд нь шинэ үзэгдэл байсан. Бүгдээрээ адилхан паниктсан гэж байгаа. Гэхдээ яг хав илүү судлах, илүү мэдээлэл авах үүрэгтэй дарга нар гэж бас бид нар харддаг л та нэг талаар. Одоо бол бид нар коронавирусын сүргийн дархлаа гэдэг зүйлийг туулаад явж байна. Тийм зүйлийг тогтоогоод явж байна. Анх үүсгэт нь Англид хийжсэн. Тэгээ англичууд амжилт олоогүй бүр хяарад ингээд тэгээд сүулдэ бусдаагаа нэгдээд ийм арга хэмжээнд авч ирсэн баг. Аливаа тахлыг ер нь хүн төрлөختөн дийлэх, хязгаарлах болоогүй байна гэдгийг бас харуулж байна. Яг хуучин одоо 13 дугаар зуунд 11 дугаар зуунд гарч ирсэн тахлууд саяхан болсон 20 дугаар зууны эхэнд гарсан Испани ханиадаг бүгдээр л сүргийн дархлаа тогтож байгаа туулж гарсан. Ямар ч вирус өөрөө ямар ч төрлийн гэж байгаа вирус 3-аас илүү жил орчин тогтнож амьдарч чадахгүй гэдгийг бас эрдэмтэд мэддэг. Тэгэхээр бид нар хүлээхээс өөр аргагүй. Тэгэхээр энэ сүргийн дархлаа гэдэг бол хамгийн зөв арга гэж бодож ийн. Гэхдээ бид нар ийшээгээд эндүү хожимдож орлоо гэж бас хэлэх гээд байна. За тэгээд зарим одоо шийдвэрүүд гэж байгаа оны онцлог мэргийн шийдвэрүүд яаж гардаг байсан болоо гэдгийг би эргэж төсөөлөх гэж оролцсон юм аа. Дарга нар ширээгээ тойр суучаал одоо жишээ нь ярьж байна. За одоо хэдүүл одоо яах вэ гэж хоорондоо ярьж байна те. За энэ халдвар айгүй ихсчлээ гэж байна. За хэдүүлээ тэгвэл энэ хөсөөт дээр бүгдийг цуглуулах уу? Эсрэг үеийн шинжилгээ өг гээд нэг цэг дээр гингүүтэл нөгөө дарга нар тэгээ наач өстө зүйдээ санал байна. Цуглуулъя. Санал хураалаа гэлээ. Одоо ингээ өсөвт дээр ингээ хэдэн зугаараа цуглараа байж байгаа байдал. Та нар битгий бөөгнөрөөрөө хол байгаараа 1-ээс 2 м зайтай байгаараа гिचингүүтээ аль болох бөөгнүүлэх юм арга хэмжээ авч идэг. Хувийн машинаар нь явуулахгүй, автобусанд явуулахгүй. Тэгээ наа чи зүйтэй санал байна. Санал нэгдэхгүй нэгдээ. За автобусаар явуулцгаая. Таг батлаа. Маргааш нь хөөе та нар хувийн машинаар явахгүй шүү. Автобусанд бөөгнөрөө яваарай. Аль болох бөөгнөрлөө та нар. За ингээ явуулаад. Автобусны буудал нэг иймэрхүү. Одоо яаж 2 м-ийн зай барих боломж үүсэхүйтэй энэ дээр тий. За тэгэл байж идэг дарга нар. За хэдүүлээ өөр яаж бөөгнүүлэх арга байна. Хэдүүлээ яах вэ гэл. Нүүцэн махыг ганцхан цэг дээр зарж бөөгнүүлэх арга байна. Наа чи мэрэгэн арга. За бөөгнүүлье. Бөөгнүүлээ шийдвэр гарлаа. Нүүцэн махыг ганцхан тэр цэг дээр зарлаа. Хүмүүс очирлоо бөөгнөрлөө. Одоо нэг ийм л яг хуу нүүр улайгаа жоох ичмэрл юм явдлууд л та. Тэгэл энэний дараа болсон сонгуул, Монгол орон нутгаар хийсэн манай ерөнхийлөгчийн одоо айлчлалууд гэдэг юм уу юу гэдэг орон нут гэж. Аяллууд гэх юм уу. Битүү ингээл буужгнаал гэдэг. Ингэсэн болвол энийгээ бусад иргэдтэй адилхан зөвшөөрөөд тий. Ингэхгүй гэвэл энийгээ ч гэсэн зөвшөөрөхгүй байгаа тэгээд. Ягаад ч юм улаан зөвшөө манайхан гэж аав нь хэлчингүүтээ хүүхдтэйгээ цэнхрийг сонгох байсан гэж загнаад байдаг те. Энэ жоох намын өнгөлч уучлаарай тэггээгүй. За энэ цагирыг сонгох байсан шүү гэснээр энд нь ирснээр дөрвөлжин сонгуулад сонгох байсныг байгаагүй төлөө зодоод байдаг гэдэг ч юм уу. Бүх юм нь ийм логикийн зөрөөтэй ийм явдлууд бид нэр туулж гарсан. Тэгээд яасан одоо сүргийн дархлаа руу орсон. Хинж юу ч тоохоо болчихоо байж байна. Гэхдээ 3 дугаар тундаа бүрэн хамрагдчихвал 50% хэрвээ хамрагдаж чадвал бүх энэ нөгөө цагийн заруудыг болно гэжсэн. Энэ маань яасан болдоо гэж. Нэгэн тал төр засаг бол төр засаг, шийдвэр бол шийдвэр. Бас нэг юм байх хэрэгтэй. Хэдүүлээ 3 дугаар тундаа хамрагдаад 50% төрсөн болвол бүх цагийн зарууд алга болоод night club малабод бүгдээрээ 4 цаг мөг хүртэл ажиллах байсан юм а гэж. Одоо яасныг мэддэггүй л байна. Бараг амжихгүй үстэй. Тэгээ 12 цагтаа гал ноцолтол дуусна биз.
За тэгээд энэ одоо нөгөө хөсвөтийн зураг л та ингээд байж байна. Нөгөө эсрэг үеийн шинжилгээ аваад энэ шинжилгээнийхэн дагуу хөдөө явуулна гэж хэлсэн хүмүүст. Тэгээд авдаг ганцхан цэг нь хөсвөт байсан. Тэгээ хүмүүс яхаар гочиж өгсөн энэ ч. Тэгээд нөгөө бөөгнөрл тэр юм уу за болио байл. За энэ бол дахиад коронавирустай холбоотой. Ер нь коронавирусын сэдв ингээд дуусч байгаа шүү. Цаашаа өөр юм ярих юм. За ер нь бол аливаа юм хямдралууд их байдгаа. Ингээд үн цэнтэй байж байгаад хямдрах, зүгээр үнэтэй байж байгаад хямдрах, хар баасангаар ихч гэж байдаг те. За тэгсэн чинь коронавирусын хямдрал бол амар хямдарсан. За хэдүүл яг эргэж жоохон зураг харж дуурсан л хоосон гудамжууд те. Гээл цагдаа нар хөрхий зайлуул хөлдөж өгөх гээд үүдэнд бас зовсондоо бүтэн өвлийг ингэж барсан. Баахан сонсох залуучууд те. Совлогч нар маань яалаа да. Гэртээ бай гэж хичээл. Жоохон романтик драматай энэ төр гээл. За энэ өрөөгөө барьдаг юмар хүн барьдаг юм зураг байсан ёо. Энэ ихтэй Монголд мөн үү биш үү? Монголд л гэдэг чинь те. За хөөрхөн амтныг ингэж нэг хацсан төмрөөр ингэж яриад байдаг. Бас нэг залууг автобусаас буулгаад бүтэн цаг гадаа цааш нараа зогсоосон байдаг те. Тэрний зургийг би олсонгүй. За нэмхүү юм чинь гэж одоолол. Анхны коронавирусын эмчилгээ 8 сая төгрөг байлаа. Нэг хүнд. Одоо 60 мянган 50 мянган те нэг тиймэрхүү хүнтэй болцсон. Яагаад хямдарсан бэ? 8 сая төгрөг яагаад тийм үнэлгээ гарцсан бэ? Хэн үнэлгээ гаргасан бэ? Юу орж исэн бэ тэрэнд нь те? Бодъё хэдүүлээ бас харах хэрэгтэй байх. Сэтгүүлч нар маань нэг учиргүй үзэлж ирснээр болцоочлоо. За эмчилгээний тоо моо замбрааг байсан. 21 хоног мөн тусгаарладаг байлаа. Нэмхүү юм чинь ингээл ярилцлага өгнө. Зарим өвчтнөөс чинь 19 хоног дээр вирус илэрч байгаа шүү дээ. Нөгөө сэтгүүл чинь яана. Одоо бол бүгдээрээ мэдчихэж байгаа шүү дээ. Коронавирус хэрэг халдвар болсон бол 3-5 хоногийн дотор илэрнэ. Халдвар авсан гэж үзлээ 3-5 хонлоо илрээгүй болвол тусаагүй гэж үзнэ. Ийм илэрхий юм байсан. Хөөрхөн амтнд тэгвэл тэр 19 хоног дээрээ 20 хоног дээрээ 14 хоног дээрээ тусаад байсан, илрээд байсан залуучууд яасан байх нь вэ? Тусгаарлагдж байгаа дотроос авсан байх нэ. Цоо ирүүл логикоор бодвол нэг иймэрхүү. Тэгэхээр манайхны тэр анхны хөл хорой морио те энэ тэр юмнууд бол үнэхээр одоо хайшаач юм битээ. Тэгэл ер нь эргээд бодоход тэгээ бас нэг юм болгоны бүгдээрээ л мэдэхгүй байсан шүү дээ. Бүгдээрээ л адилхан шүү дээ. Энэ гэж бас нялзамааргүй байна. За хэдүүлээ нэмхүү юм чинь ярилцлагыг энэ бичлэг байгаа энийг үзье. Иргэн саны хөгжилтэй юм шиг хөөрхөн бичлэг байгаа. Бид одоо заавал нэг та бүхнийг буруутгах гэдэг юм биш. Та бүхэн маш сайн ажиллаж байгаа, маш сайн. Зарийн өнөрөө манай. Гэхдээ олон нийтэд маш мэдээллийг маш тодорхой байлгамаар байна гэдэг үднээс бас чамд бас зөв юм хэлье. Одоо яах гэж ингэж юу яагаад хүний ажлыг хийхгүй. Би одоо дарамтанд орж байна. Би одоо айж байна чамаас. Би яасан юу худлаа ярьсан. Чи яах гэж ингэж улаанцаа ёсуу гэж байна уу чамд юу? За энэ дээр бол өнөрөөг бол бүгдээрээ дайрчихсан. Чи одоо яах лээрээ үнийг ингэж наад хүн чинь зовж гин. Энэ амир тахлын дунд ормонд дөр. За одоо бол эргээд харахад өнөрөөгийн төмөн зөв байна. Та тодорхой мэдээлэл өгөөч. Тодорхой юм яриад өгөөч. Та яг ядарч байгааг чи ойлгож байна гэдэг энэ хүн бол зүгээр л амир. Хэцүү. Ярих юм биш. Паа гэл нэг ингэсэн л хүмүүс байдаг байсан л да. Манай нэмхүү эмчиднээс. За нэмхүү эмч коронагийн яг тэр эд үеэр коронаг үнэтэй байх үеэр корона сүртэй үнцэнтэй байх үеэр алдартай байлаа. Өнөөдөр корона их асуудал биш юм шиг болчлоо. Яг омикронго ярьж л байна. Айж байгаа хүмүүс байгаа л да. Айхаа болцсон айдгаа ардаа ийцэн хүмүүс ч байгаа тусаад идэгцэн 3-4 тундаа орцсон. Нэмхүү юмч байхгүй болчлоо. Би заавал тэр коронавирус үнэтэй эмчилдэг байх үед нь байсан энэ төрж холбохгүй. Зүгээр л босон явдлыг л би ярьж байгаа шүү. За дараагийн категори руу орё. Оны зиндархал. Нөгөө зарим орны эсвэл хуучин цагийн те Манжи хаамаан Монголын алтуургийн хаадууд хэлдэг байсан Тэнгэрээс аяад гэдэг. За нэг PR-ын шинжтэйгээр тэгж хэл зарлаад байгаа ч юм байхгүй. Үнэхээр итгэвчдэг байсныг одоо би одоо бас саявтар мэдээд байна. Энэ бол манай Эрүүл мэндийн сайд асан Даваа Жанцангийн саран гэрлийн бичсэн коммент. Ямар пост бичсэн бэ гэвэл мөнхчлөөний зоригтгоо гэдэг хүн байдаг. Зам төвийн сайд байсан. Украин улсын ерөнхийлөгч коронавигийн албаар авчээ гэд пост бичсэн чинь саран гэрлэгээ нэг тархал ялахгүй юм байлээ гэж авсан. Доор нь. Дарга ба энгийн иргэн хоёрын тухай ярьж байгаа нь бол илэрхийл гэж би харж байгаа.
Яг Украин хүн Монгол хүн хоёрыг хооронд ярьж байгаа маа гэж тайлбарлаж болох юм. Гэхдээ аль хэдийн Украины энгийн иргэд нь тусч л байсан. Тэр байтугай монголчууд өөрсдөө тусахгүй гэж бодож ирсэн цаг үе шүү. Үнэхээр Тэнгэрээс заяатай, үнэхээр дарга те заяагдмал ийм төрийн түшээ мөшөө дээрээс бууж ирсэн. Нэг иймэрхүү маягийн вакуум ойлголтод орчдөг шиг байгаамаа. Одоо амар хөөрхөн охиныг бад хүн билээч гэж хүүхд байхдаа боддог байсантай адилхан байхгүй. Эднэр маань бас ер нь ялгадгүй юм байлээ. Коронавирус маань харамсалтай байна. Коронавирус би хэрвээ коронавирус байсан бол уучлаарай гэмээр бүр санагдтал ингэж хэлсэн байтал. За дараагийнх руу орё. Оны онцлог муйхрал. За энэ бол яг нь шууд энэ зургийг харуулъя. Парадны тухай. Шинэ сонгогдсон ерөнхийлөгч хүрс өх тангаргийн баяраа хийх гээд. За тэр бол гайхамшигтай хувь хүндээ ч гэсэн гоё мэдрэмж авч байгаа авах хэрэгтэй байсан бах те. Тангаргийн баяр хийх гээд. За тэгээд мэдээж нөгөө хүн бөөгнөлтөө гэдгийг хэрүүл рүү орцсон. Парад хийхгүй гээл явадлаа. Аварж агаал сонгуулийн дараа жангаал тийм болсон. Тэгээ байжсэн чинь гів гэнтхэн тангаргийн парад хийх юм байна гэсэн яриа шиврээр явлаа. Парад ч угаасаа бэлтгэл хийдэг. Энэ зэргүүд чинь бэлтэж байгаа. Айгуул тэр Батлагаан болох сургуулийн хашаанд ч үлээ бэлдээд идэг. Яг харахгүй бэлтгэлээ хийх хэрэгтэй болсон. Тэгээ баригдсан болоо да. Тэгээ хийхээр болцсон. Яаж байгаа юм бэ гээл ингээл хүмүүс ингээл янз бүрээ яриад, гомдоол, уурлал, хараагаал. Тэр байтугай их буунууд авчил тавьчихсан. Нижгэр юм хийх нэ. Баахан ингээл хэдэн мянган зэрэг залуучуудыг цуглуулаад. Тэгээ мань хүмүүс айгүй их эсэргүүцсэн. Ер нь бол гомдоод байгаа байхгүй цаана. Арайч дээ тэгээд инкэл байсан бол бид нарыг гээл те. Тэгээд чаагаас тэгээд нэг энэ бол цастай үеийнх энэ 3 сарын 18-ных бололтой юм. Энэ үеэр бас нэг баахан их бүү авчир тавьснаа плюскөөр харуулж зоогоод нэг буудаж яриадсан. Тэгээд тэр үед яг 26 дугаар хороо түрүүчээ ирдэг бүслэгдсэн байсан бараг тэрлүү буудаж излээд байгаа юм шүү гэж хүмүүс ярьж ирсэн юм. За энэ дахиад парад гарлаа. Авчаал маска цоолцсон бүрээ үлээж яриа л та. Энэ сонин ийм хуурамч ийм хоёрын оронд юмнууд манай дарга нар яагаад хийгээд идэв. Одоо бүүмэд энэ одоо бүгдээрээ ийм сайхан цорхоо масктай. Тэгээ коронавигоос ингээ хамгаалаад байгаа. За тэгээд тийм болсон. Жохон үр улаагаад байна юу н зарим юм ярихад. Нэг залуу хөрх юм тухаалт онцсон. Тэгсэн чинь энэ тийм тухаалдж унжл байдаг шүү дээ нөгөө ийм цэргийн парадн дээр гадаадад том өстэй малгайтай ялангуяа тэр английн цэрэг мэргүүд чинь. Тэгсэн чинь тэрийг авчаал нэг дарга нь тэр зэрэг ухаалтаагүй уцаа газар унгачаад авч ийсэн ч гэж ах шиг улаан цагаан одоо яагаад ингэж хүүхд дуурж байгаа юм шиг байх ёстой юм те. Тэгээ манай иргэч гэсэндээ тэгээд нөх юм болохгүй тэгсгээл чоолол өнгөрчих юм. Уунаас болмооргүй л. За тэгээ энтэй зэрэгцээл наадам хийн энэ гэсэн дэвлүүн жиргэнүүд яваад гисэн. Бодвол хийхгүй гэж магадгүйгээд урдчлаад твсэж байгаа болтой. Хэлгүй яа ганц наадам. Төрийн наадам гэл. Тэгээ улсууд тэрэн дээр дургу хүрсэн. Энэ тангаргийн баярыг чи ороо нэрээ тийм юу болсон шүү дээ. Зул хөрх ийм хөрхөн 50 цуглаан болсон шүү дээ. Залуучууд ирээд нөгөө коронавигоор ирсэн хүмүүст ингээд тоогоор нь зул өргсөн 400 хэдэн чөлөө 500 хэдэн зул. Гээд ингээд нэг юм амар том ялгай контраст гарчаалахад энэ төр засаг нь ингээд мэдрэмжгүй царайлал ерөнхийлөгч нь заавал парад явуулж ирэхлээ л тий. Өөрөө цэргийн хүнэлтэд дуртай байх. Ингээд зогсоод баган цэргүүд урдуура явуулмаар байсан баг. Гэхдээ тэглээгээд заавал тэр таашааллахын төлөө ингээд ийм байдалд хүргээл тэрнээс болоод наадамгүй болсон юм ер нь. Нөө наадам гээл гараад ирсэн. Энэ дабл стандартыг эсэргүүцсэн. Нөө наадам ихтэй ардсан нам ерөнхийдөө зохиогоод юм эсвэл дөгөөгөөд ингээ явуулсан. Гэхдээ дабл стандарт нь өөрөө том асуудал байсан болохоор асар олон хүмүүсийн дэмжлэг авцсан юм аа. Тэгээд наадамг болсон. Анх удаа төрийн наадам зохион байгуулагдсангүй. Ирэх өргөчтийн өөрснийх нь буруу гэж би энэ дээр боддог. За оны шилдэг нээлт гэдэг дараагийнхаа номинац руу орё. За шууд 6-аар явуулчих. Орчин цагийн боловсролын салбар үүсгэсний 100 жил гинэ. Монгол улсад харилцаа холбоо үүссэний 100 жил гэж байна. Зэвсэг хүчний яруу алдарт 100 жил. Базар бай. Эрүүл мэндийн салбарын 100 жил. Монгол цагдаагийн 100 жил. Ингээд нэг баахан ийм газрууд 100 жил хийгээд эхэлсэн. Бараг цэрэг үүссэн гэдэг юм уу, эмч үүссэний гэдэг юм уу мэдэхгүй. Тэгээ одоо цаг хугацааны машинаар явготоо нэг 101 жилийн өмнө яг очих юм бол нэг Монгол гээл бүр нэг юм
бүр нэг юм сүрцэн газар байх гэдэг л да. Ингээ харах юм бол тэнд нэг бахан юм Неандертал юм амтны эрсмэрс өнгөрсөн юм агуун хүмүүс зон барьцсан явж байгаа маашин. Эсвэл тэргээр нэг юм Орос юм хятад хүн яваал тий. Монгол хүн байхгүй. Морь зөр малж байхгүй маашин барагдал. Тэгээ 21 оны хувьсгал ялаалтгсан чинь бүгд мансуурлаас зэрэг гарч байгаа юм шиг. Нэг юм кинонууд байдаг чинь нэг юм ахлагчир бодсон чинь дайржсэн мангасууд нь ингээд сарнаад хүчдэг. Одоо ардын хувьсгал яллаа, тийм үйл явдал боллоо, тэнд ч монгол хүн үсэл, энд ч цагдаа, энд ч эмч үсэл ингээл явцсан бололтой л юм ярих гад байна л да. Тэгээ энэний шалтгаан нь энэ. Монгол ардын намын 100 жил болж байгаа. Дахиад нэг зурган дээр тайлбарлая. Энэ бол Таиландын хаан хатантайгаа сууж байна. Хууль ёсороо бол энийг хүмүүс харчаад ингээд энэ хаанда бялдагдаад байна, долоогоод байна гэсэн янз бүрийн яриад байгаа. Гэхдээ энэ бол энэ улсынх нь хууль журам. Хаанаасаа өндөд гарч болохгүй толгой. Гарах юм бол цаазлуулна. Бүр хэдэн 100 мянган жилээр ингээ уламжилсан юм уламжлална байл л да. Тэгээд энэ том цэргийн генералууд нь хааны хайжууд ингээ газар суудсан байна. Монгол ардын намын 100 жил болохлээр намаасаа илүү гарч одоо ууган үүсч хөгжсөн байх ёстой салбар байхгүй болчлоо. Энэ бол болохгүй ээ. Монгол ардын намаа энийгээ болооч ээ. Залруулъя. Манай ялгуусан дэлхийг эзэж явсан сэргүүд яатсан юм бэ? Манай ялгуусан одоо оронч математикч тайцын Шараа Мянгад гэдэг хүн байдаг байсан. Монголын уламжлалт ангаах ухаан юм юм яатсан. Заавал ер нь шиприцтэй ч байгаагүй шүү дээ 21 он тийм үстэй орчин цагийн ихж байгаа бол. Тэгээ энийгээ болцгоё. Хэдүүлээ буцаагаад жилээ урагшлуулъя. Энд чинь нөгөө ардсан нам нь 1206 он Чингис хаан гэж иргшээгээд 12 сарын 6 мургаан гэ байдагтай энэ юмтай л өрсөлдөд байгааг санаа байх л та. Энээс өмнө Монгол ардын намаас ч өмнө манайхан сургууль соёлтой байлаа гिचгээр л намынхаа л үйл явдлыг л бүдгэрүүлчих гээд байгаа юм одоо янз. За тэгээ энийгээ болцгоё. Ухаантай хүнсэртэй хүмүүс ойлгох байлгүй дээ гэж. За оны онцлог шилдэг тагнуулч гэдэг юм дараагийн категори болчлоо. За би ч заавал нэг энэ жил тагнуулч гэдэг юм биш. Ер нь тагнуулч гэж бас олон жилийн өмнө яригадаад бөө юм болж исэн хүмүүс шороо оронд орж исэн, шүүх цагдаач болж исэн, уучлах исэн ийм хүн байдгаа. Энэ бол энэ хүн. За энэ хүнийг одоо ингээд араас нараа танихгүй бид нэр. Амар ийм зүсээ өргөцсөн. Ийм ядруухан хувцастай хүн юм шиг те. Нэг ийм ядруухан газараа цаашаа хараад сууж байгаа. Энэ хүнийг тэгсэн чинь манай сэтгүүлч таньсан байдаг. Ярвалдарт хууль зүйн сайд насаараа хийсэн нямд орж байгаа байлаа. Энэ нэг юм зоригийн хэрэг мэрэг гэдэг ингээд нэг юм хүмүүс суулт муулт зарлаад майхан зах ингээ байжсэн чинь мань хүн тэргээр юм алгаа дараад өмссөн маск хүмүүстэй энэ дэр. Ингээд зүсээ уургаад явж исэн. Тэгээд өөрийг нь танихгүй гэж хүмүүс найдсан баг. Тэгээс мань хүн чинь гутал мутлаа ширээн дээр гаргаа үдчихэд ганган дэгжин хүн. Хамгийн үнэтэй тавтал хундаг хүн. Тэгээд явсан чинь ингээ танигдсан. Нүүсэн бавар сахлан махалнаагаад хар шилмэл тэг таяг маяг тулаад ингээд нэмүсэн дүрээ өрөх байсан юм да манай дарга. За дараад нь тэгэхэд нэг ийм бичлэг байгаа. Нэг залуу ингээд ийм бичлэг хийгээ Twitter дээр тавьсан байсан. Энийг хэдүүлээ үзчихье. Та надаас уучлахгүйчээд яваа. Ингэж явж болохгүй шүү дээ та. Олны танил хүн байна да. Энэ болохоор нямдоржгүй машинтайгаа явж байгаад энэ залуу руу шалбааг нь ус цацсан байгаа. Тэгээд энэ залуу бас шартай залуу таарч та одоо модоо өнтергээд нөгөөх нь би уучлах байж байна гэчихэд ингээ яваад өгч хаяад. За тэгсэн чинь энэний дараа баахан хүмүүс энэ бичлэгийг мэдээж үзсэн байж таарна. Энэ машин зүүцэн дугаар энэ хуурамч дугаар байжтэй гэдэг ийм бүртгэл юмас харж байстай ингээ гаргаад ирж байгаа. Тэгээ мань хүн ер нь бол зүгээр өж чадхаа байлцсан. Бүр ингээл нэг л тагнуулж иж нэг л тагнуулсаг байхгүй бол амьдрч чадхаа болцсон жинхэнэ хуулийг зохиодог засдаг ийм хуулийн эцэг хүний ийм зан ч юм уу гэж бас бодогдохоор яагаад ингэж хуурамч дугаар зүүцэн явж байгаа тий. Тэгээ энэ дээр ямар нэгэн арга хэмжээ ахуулсан барьсан хэсэг нь юус байхгүй. Тэгэл таг сургахгүй. Манай ер нь бүх дарга нар тийм байдаг. Нэг юм болчлоо. Хөөе наа чи тэгсэн байна. За тийм өө тийм тэгээ яасан гэд тэгээ сургахгүй болдог. Арга хэмжээ ахуулсан уу? Яасан? Тургуулсан уу? Энэ машин дээр нь яасан? Журмын машин тавьсан уу? Бүү мэд. Ингээ байхгүй. За ингээ оны шилдэг тагнуулч гэдэг ийм категори байгаа. За оны булталт. Ингээ бултцсан нэг хүн ингээд за яг
яг гэжээс нь ингээ бултаа байхгүй болсон юм тухай үзүүлэх гэж байгаа. Энэ бол 21 оны ерөнхийлөгчийн сонгуул ийм 3 нэр дэвшигчтэй байсан. Ерөнхийлөгчийн сонгуулийн мэтгэлцээ гэдэг бол хамгийн ардчилсан, сонгогчтой хамгийн их хүндэлсэн, хамгийн нээлттэй, хамгийн сонирхолтой юм зүйл болдог. Ер нь сонгуулийн мэтгэлцээ гэдэг зүйл бол. Тэгсэн чинь мань хүн ер нь мэтгэлцэн гэж хүмүүс найдаж байсан л та. Ер нь мэтгэлцэн ч гэж намаас нь мэддэгчээсэн. Өөрөө бол нэг их хил гараагүй шүү дээ зурагт мурагтаар. Энэ тэнд л яваад хүмүүсийг хөлдрүүлээд яваадсан. Өдөр нутгаар яваал те. Тэгсэн чинь яг хөө их хотгой короныг алдар авцсан. Эрдэнэгүй мэтгэлцэд бэлэн байсан. За тэгэнгүүт за энэ мэтгэлцээ нь онлайнаар ч юм уу эсвэл нэг юм шилэн орон дотор болчихгүй л үү дээ. Имлэг дээр үү хаана уу гэж хүмүүс янз бүр ирж ирсэн чинь мэтгэлцээ болдгийг өглөө мань хүн зүгээр л алга болцсон. Манай ерөнхий сайд асан ерөнхийлөгчд нэр дэвшигч хөрсөхгүй. Зүгээр л байхгүй. Тэгээд хайгаал ялаа бүр олддгүй алга болсон зармаар цагдаад өгөх өгмөр ч юм уу юу ч юм хүмүүсийг дайчламаар юм уу бүр Улаанбаатаруудыг самнуулмаар ч юм уу тий. Ерөөсөө байхгүй. За тэгсэн чинь намаас нь нэг корона туссан ч гэлөө нэг юм шууч юм уу нисгээл тий. Би энэ муучлаач гэж ааш. Тэгснээл тусаагүй гэсэн хариуч гараал ингээл. Мань хүн байхгүй. Ингээл кондуктор дээрүүд мойс ингээл автобусанд ингээл оюутан байхдаа явж хахад ингээд гүрийгээл тий. Нөгөө кондуктор ингээд хатгаал чимхээлж өглөө чи хойш мош гэхэд ингээд хар цагаан дуугүй ингээд цонхоор хараа явж идэгсэн байхгүй. Өнгүүлээл ингээл барайл. Яг тэр шиг ингээд зүгээр л ингээл амир гүрийгээд алга болсныг юм түүх болсон. Тэр бол оны шилдэг булталт байсан. За манай энэ хүн. За тэгсэн чинь сүүлд нь хожим хүмүүс учрыг тайллаа гэдэг нэг юм болсон. Энэ нэг номын хэсэг байна. Путин ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигчдийн телевизийн халз мэтгэлцээнд оролцохоос татгалцсанд энтэр гэсэн ийм түүхийг бичиж байгаа. Гэсэн хэдий ч Владимир Путин мэтгэлцэх шаардлагагүй гэж үзжээ. Энтэр гэсэн ийм ном. Путиний тухай түүх. Энэ болохоор Путин гэдэг ийм одоо ийм ном дотор байсан зүйл байна л да. Тэгээ манайхан яг үүдэг ярхаа сэргэлэн уусууд чинь ингээд малмастраа зургийг тавьсан байдаг. Тэгээ хүмүүс тэгэлгүүдээ Путин болтгийн болвол мань хүн болтсон байж тараа гэсэн энэ болтынхаа тайллыг хийсэн байдаг юм аа. За хэдүүлээ дараагийнхаа категори руу оръё. Оны онцлог зэрэгэлдээ ертөнцийг мэдрэгч. Бидний хажууд зэрэгэлдээ ертөнц оршиж байдаг байж болох тухай физикчид энэ төр онол монолд зарим нь дэвшүүлдэг л дээ. Зөгнөл зохиолчд бас зөгнж бичдэг. 6 дахь хэмжигдэхүүн дээр хэмжигддэг ийм ертөнц байдаг. Хөхсдийн ертөнц хажууд байдаг гэдэг ч юм уу. За тэгээд төлөө шууд бичлэг үзчихье. Энд дээр нэг олон юм яриад явах вэ. Тий. Би сая нэгдсэн улсын байгууллагад очиж үгэлцээ дараа нь одоо нөөбийн ерөнхий нарийн бичгийн дараа копи ханаа ерөнхий нарийн бичгийн дараатай уулзсан. Дараа нь нэгдсэн улсын байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн удирдагчтай уулзсан. Тэгээд нэг юм бүгд нэг сонин чимэг болцсон ингээд. Бүр зурагт үзчихсэн хүмүүс ч гэсэн ингээд бүр юу болчихвоо тий. Юу илээ гэж хүртэл бодоод энэ кофе анаагаач одоо байдаг ч үлээ гэж бодох шиг. Тэг улсын тэргүү амнаас ийм үг хэлэхэр чи хүн эргэлзэлгүй байх юм бэ. За мань хүн яг хүмүүс хараад цогтуу байна гэж хэлдэг. Нилээ ядарсан байна гэж би хэлээ л та одоо яг тий. Хүмүүстэй нийлээл цогтуу байж таа гэдэлтэй биш. За тэгвэл эрүүл бах та тий яадгийн дараагийн имчилгээс шууд харчээ. Монгол улсын ерөнхийлөгчд нэр дэвшиж байгаа, Арсан намаас нэр дэвшиж байгаа, эсэрдэн дараа мөн одоо хөдөлгөөний улсын намаас нэр дэвшиж байгаа. Тэгээ дангаас өмнө нартай бас сонгууль өндөр амжилт хүсье. Гэр бүлийн сайн сайхныг одоо үсээгөөё. За тэгээд ингээд байсан. Яг хавтай хүн хэмжин тэгэл алдаж болно л та зүгээр. Жоох юм хумаа бэлдмээр л байна шүү дээ бас тэгээ тийм биз дээ. Олон хүний өмнө гарч ярьж байгаа хүн хариуцлага бас байна. Юу улсын ерөнхийлөгч хүн тийм бах чинь тэгэл нэг юм аван саван нэг манусны хамаагүй нэг ширээний ард мард нэг пявда сууж байгаа юм шиг юм байж болохгүй л. Тэгс юм аа. За тэгээд ерөнхийлөгчөө хичээгээрээ. За дараагийн үйл явдал руу оръё. Оны хамгийн хурдан үйл явдал. Янз бүрийн хурдан юмнууд байдаг. 1 2 3 3 гэдэг ч хурдан юм байдаг. Аянга цахилгаан шиг ч хурдан юм байдаг. Гэхдээ энэ бол ингээд төр оролцсон. Төрийн айгүй олон ийм субъектууд оролцсон. Уран бүтээлч оролцсон. Эхлээд санаа, дараа нь зураг гаргах, захиалах, барьж үзэх, эскиз, яагаад тийм амар их олон юм болох ёстой юм
ганцхан 7 хоногийн дотор бужинаад өнгөрчвөө гэж гайхсандаа би энэ нэг оруулсан юм аа. Хандлын өшөө гэж ийм өшөө байсан. Яг хөө нэг тийм сайн гүлэд байсан л тань паличаад одоо яа тий ямар ч утгатай юм. Дараа нь ийм гоё өшөө болсон. Энэ бол үнэхээр гоё өшөө. Би багтаа бариулж болно гэж боддог байсан. Би нэг иймэрхүү юм хүм бариул ямар гоё вэ гэж бас бодсон. Энийг хараад. Гэхдээ тэгэл түрүүчийн хилдэгчлэн ядчил эн чинь нэг юм сонгон шалгаруулалт болох хэвээр юм уу, гүү мүү те. Төрийн яамдууд зөвшөөрж гаргах зурах хэвээр юм уу? Ядаж энэ газрын зөвшөөрөл гэж байх хэвээр юу, гүү юу те. За тэр зураач чи өөрөө санаагаа олно эхлээд. Яг хөө сайн дураараа өөрөө энд баригээ барьцсан л ингэнлээ л те. Хүмүүсийн яриагаар. Тэгээд санаагаа олно. За энийгээ жичгнэр барин нэг эскиз нэг юм барьдаг. За ийм том хэмжээний цутгуурыг хятадд хийдэг байх. Хятад руу захиална. Захиалагдана. Тэндээ үйлдвэрлэгдэн. Наашаа тээвэрлэгдэн. Хил мэл хаацсан. Тийм үстэй. Ч одоо яавч тэр 7-10 хоног дотор багтахааргүй ийм зүйл байдаг. Гэсэн чи гялс хийцэн. За яг хөтэ одоо нэг энийг гайхаж яриадах байх уу? Бодвол тэр энэ өмнөх энэ палгарынхаа буулгахаас өмнө бүх юм зохицуулсан л байж л те. Зохицуулсан байж. Гэхдээ яагаад хүмүүс тэгвэл худлаа хэлээд ингэ яваадсан юм бэ те? Гэвгэнтх нь л хүмүүс эсэргүүцээл наа төшөөгөө буулгах гэж байгаа юм шиг юм зохион байгуулаад. Тэр нэг 2 хоног үргэлжилсэн үү, 3 хоног үргэлжилсэн үү? Тэгсэн чил очиод буулгаал. Тэр буулгах чимээг сонссон андлын өшөөнийхэн царай ийм болсон гэдэг. Тэгээд буулгасан чинь л гэвгэнтх нь л тийм Бухар түмний хандуур босгосон гэдэг байгаа шүү бас. Эний чинь. Бухар түмний хандуур. Тэг хандуунж хизээдээ зарлагдсан тэр дансан хаагур зарлагдсан хизээ босцсон өстө бүү мэд. Бүр нэг юм илт ийм сонин ийм худлаа нэг ийм зохиомжтой нэг юм болоод өрнөцсөн. Одоо санал нийлхүүлгүй дээ хүмүүс. Тэгэд яагаад ингэдэм бэ? Яагаад ийм хуурамч юм хийд юм бэ? Зүгээр яагаад үнэнгээрээ байж болдгүй юм бэ? Улаан цагаан баригдаад байгаа юм явдал шүү дээ, тий. Тэгээ жоохон уг нь би энийг гоё ингээд өөдрөг сэтгэлээр бүх юм ярих гэж бодсон л доо. Тэгээ яах вэ? Зарим юм дээр жоохон даавн болж ил байна. За оны онцлог ид. За энэ дээр хэдүүлээ хөгжилж чадах нь үзье. Бог зонх үеийн хөшөөг ярьж байгаа 32 тэрбумээ. За юу өшөө болчихвоо хэн хийчихвэ гэдгсэн чинь хариулт нь. Тэрнийг энэ өнөөдөр чинь төсвийн тухай хуулиар тэр төсвийн асуудлыг нэмэх, хасах асуудлыг төсвийн асуудал эрхүүлсэн төрийн захиргааны төв байгууллага буюу сангийн яам энэ асуудлыг хариуцсан салбарын яам л энийг оруулж ирсэн байна. Ингээд түрүүнд болохоор сангийн яамнаас нь болохоор хэлэхээр их хурл руугаа чигээд та болохоор зэрэг засгийн газар руугаа чигээд байгаа юм. Санаачилсан 3 гишүүн за та өөр хин хий. Би болвол тэр засгийн газрын асуудлыг сайн мэдэхгүй. Тэр 3 гишүүн хий. Би болвол анх 5.5 тэрбум гэдгээр би санаачилсан гишүүний нэг би мөн. Тантай өөр хин юм байгаа. Тэрний одоо би тэрнийг сайн санахгүй байна. Ингээ эзэн болтгоо хэлцээ. Энэ хүн байх нь байсан. Гэхдээ 5 тэрбум л гэснээс тэр юу 32 гэ мэдэхгүй болсон. За хэн баталсан бэ гэ хайгаад идэг ерөөсөө байхгүй. За захаасаа эхлээд асуугаагүй байхад иймэрхүү хүмүүс за ёстой би ёстой мэдэхгүй шүү гэдгийг ингээ илэрхийлээд эхэлсэн. За номин сайд л мэднэ гэд буухдаг. Номин сайд нь ч гэсэн нэг чадах юм шиг одоо би энэ хөшөөг бариулахгүй мөнгө өгөхгүй гэж ингээд эхэлсэн. Энэ хүн одоо өөрийнхөө ажлын байрны тодорхойлтыг бас мэдэх хэрэгтэй. Тэр өдгөө тэр суурийг барьсан барилгын компани болдог шин. Тэгээ ингээ эзэнгүү болцсон. Тэгээд энийг бол оны хамгийн гайхалтай ид чи тохиосон гэж үзэж байгаа. Бог зонхуугаас үлдээ өөрөө тэр чинь ийм том хувилгаан гигантэн 6-700 жилийн өмнө амьдарч байсан хүн сүнс нь босч ирснээ өөртөө сайхан шавар зурснаа өөртөө хундаан барьснаа өөрөө тэнд төсөв мөсийг батлуулаа 32 том огч яаж удаж олсон те. Ингээ явцсан нэг юм сони юм үйл явдал болцсон. Одоо бас л замхарчлаа л да ингээл. Хэрвээ буруу юм болвол буруутан байх хэвээр цэрэн бунцэг гард харин хоншортой байсан шүү. Тийм би наадах чинь гэж байгаа. Юу нь яа тий бог зонхон хөшөө бариулмаар шүү энэ гэдгээ шуу шулуухан хэлсэн. Нэг юм болсон. Бусд нь бол бүгдээрээ жихэд дараал бүгдээ таглал байхгүйгээл зутаацсан. За тэгээд одоо зогссон байгаа. Буруу учраас зогссон байж таараа. Буруу юм бол тэгвэл буруутан байх хэвээр. Буруутан гэж нэрлэх юм бол тэр хүнд арга хэмжээ авах хэвээр. За ийм логикийн үйл явдал болох хэвээр одоо ингээ зүгээр замхарцсан дахиад байхгүй болсон. Дахиад байхгүй болно энэ угаас. Манай нийгмийн бүх юм байдаг. Манай улс төрчид, манай удирдагчид дандаа юм байдаг. Агч. Энийг нэгтгэх хүн байхгүй. Сэтгүүлчид нэхмээр байдаг. Тэгээд ягаад ч чимэг болцохчд ингээ байхгүй болцдог.
За оны хамгийн хачиргалтай селфи нэг юм селфи гараад ирсэн. Одоо ер нь жоохон гэлцэхгүй бол цагтаа багтахгүй. Тийм учраас гэлцүүлчих. Тэгээ шинэ жилгээ зангиа зүүсэн чинь бас жоохон авчдаг юм билүү. За яах. За энэ даваа сурангаа гэдэг нэг юм гишүүн байдаг. Оросын холбооны усад нэг арширны үйлдвэрээр орсон гэлээ. Тэгээ селфи авсан чинь ингээд авцсан. Би одоо насандаа олон селфи харсан. Ийм нүрэ буруулсан селфи хараагүй. Маш олон ярианы бай болсон юм. Нүрэ буруулж ийн гин хүний нүр харж чадахгүй л байна гин. Оросод технологийн тагнуул хийгээ явж байгаа чинь та нар болилдоо л гэж юм те. 10% гэдгээр алдартай хүн 10% хуваар нь энийг маш их баалсан. Гэтэ 10% гэдгийг ягаад заавал хээл ахуйтай холбож ойлгох ёстойг бас мэдэхгүй байгаа. 10% хөгжил, 10% хэмнэлт, 10% илүү хөдөлмөрлөх тухай ярьж иж болно мэн хүн. Дараагийн селфи. Би нэг одоо анх харчаад хэний зураг гэдгийг нь ойлгоогүй. Гэтэ ягаад ингэж төрийн том айлчлал болж хахад хөрс өхгүй онгоцноос бууж ирж хахад наан нэм хүн гарч ирсэн селфитэй таам би гайхсан чинь өнөр болор гişүүн байсан. Манай өнөр болор гişүүн сэлингээ сонгогдсон. Тэгээ мань хүн селфи хийсэн байсан. Одоо бодвол ингээл онгоцноос буугаал тог гэж гүүгээл энэ наан гарч ирээл зураг авсан байх боломжтой. Тэгээ мэрэгэн буч идэр байгаа ш нь чанга хамгаалаад тэгээд юу хөнгүүч вэ гэд пан гэ бутчул бас яах байсан те. Тэгээ эсвэл ингээд мэдээд ингээ айжх мөртлөө айгу урд урагшсан уу. Ямар ч зүйл бүх бүрэлдэхүүн цаана харагдаж байна. Айлчлалын баг бүрэлдэхүүн. Мань хүн наан гараад ирсэн гүйж байна. Гэхдээ яг одоо ингэж болохгүй гэсэн хууль байхгүй л те. Журамч байхгүй. Гэхдээ эвгүй байгаас тэ ер нь те. Бас санал нийлэх байх. Нэг л болчихгүй байгаас тэ ягаад төрийн том айлчлал дээр ингэсэн нэгэн селфидэг үүж явах хэрэгтэй чинь те. За оны онцлог нөлөөтэй хүмүүс гэдэг нэг юм категори байгаа. Ямар нэгэн үйл явдал болоход өөрөө гол дүрний юм шиг тий. Одоо жишээ нь амар бороо орсон чи би над бороог чи оруулсан шүү дээ гэл нэг юм лам гараад ирдэг тайдлхан. Бензин тасарлаа. Амар юм болсон. Тэгсэн чи бензин орж ирсэн. Тэнгүүд маргааш нь манай гамбатгай. Бетан гамбаа шүү дээ. Ардчилсан нам нэгдээд шаардлага тавьсан чи ингээ бензин орлоод ирж байгаа юм да гэсэн мэдгэл хийсэн. За энэ хүн бол айхтар хүн байна. ТV-с телевизээр Рио Тинто маш таатай саналуудыг бичсэн захидлын явуулсан чинь ийм мэдээ гарч байгаа. Тодорхойлбол Монгол Ардын Хувьсгалд нам анх шинжлэгдэн байгуулагдсан үеэсээ буюу он цэхурлаас өдийг хүртэл оюу толгойн гэрээг засч сайжруулах ёстой гэж ирсэн бүх мөрийн хөтөлбөрт оюу толгойн асуудал заавал тусч ирсэн ба оюу толгойн гэрээ засна гэж үздсэн улс төрчид улс төрийн намуудтай эвсэн нэгдэж ирсэн юм а. Монгол Ардын намтай нэгдэж нийлэх тухай удаа дараагийн яриа хэлцээр бүрт оюу толгойн асуудал нэгдүгээр ирэмбийн асуудал байж ирсэн юм. Энэ удаа Монгол Ардын нам Монгол Ардын Хувьсгалд нам иргэн нийлсний үр дүн нийлсэн учир шалтгааны нэг нь оюу толгой байлаа. Базар байна. Монгол Ардын Хувьсгалт нам байгаагүй болвол Рио Тинто хизээч тийм захидал бичихгүй байх байсныг бол энэ чэнэс ойлгосон биз дээ тий. За манай ийм гişүүд гарч ирээд хэвлэн урал хийсэн. Оюун эрдэнэ ерөнхий сайд маш ажил хэрэгч байдлаар юу болсныг мэдээлээд буусан. Ардаас нь манай одоо баг дэлхийд баг ихний тавд орох уу. Даваас өрн болорч чулуун Бат Эрдэнэ энэ гэдэг поп амир юм поп старууд. Тэд нар чинь авчиад нэг нэгээрээ ингээ гарч иж ярьж байгаа. За би өдөр болгон ер нь бол Риогийн үүдийг сагсандаа л гэж байгаа нэгнээс. Болорч чулуун гişүүн бол бүр үйл явдал ярьсан шүү дээ. Бараг цайгаа ууж хат яг ингээд нэг ирэмсэн чинь наашаа харж толгой төгсөн ч гэх гээд байгаа юм уу те. Юу гэлээ эхлээд нилээ зэхүүн байсан чинь тэгээд бараг яасан ч гэлээ. Тэгээ ер нь энэ хүмүүс байгаагүй болвол гэдэг ч юм уу. Рио бол хизээч биелэхгүй байсан энэ төр гэдгийг бол ойлгох ёстой юм шиг байлээ. Тэгснээ ингээ хурал хийжсэн ингээд тэр ганц эмэгтэйгээ хаяад явцгаач тэр эмэгтэй гэтэл яасан бэлээ хамгийн эрүүл саруулын юм ярьдаг хамгийн лаг англи хэлтэй за хамгийн одоо олон улсын эрхцүү ойлгож байгаа нь байсныг бол бид нар бас гадарлаад байгаа. Тэгээд тийм болсон гэж. За дараагийн оны балалсан явдал. За энэ дээр бол хүн буруутгах гайгүй шүү. Хөрс үг ерөнхийлөгч Путинтай уулзчаад ирсэн. Тэрний өмнө Монгол Ардын намын 30 дугаар хурал дээр ерөнхий сайд хамаараа эгийн голын усан цахилгаан станцыг явуулнаа гэж хэлсэн байхад энэ хүн очингуудаа балчаад ирсэн. Нөгөө юу байгаль нуурыг хамтран хамгаална гэдэг. Гэтэ хин ч явах байсан гэсэн. Энэ бол геополитик том бүрний тоглоом. Энд дээр бол нэх өрөөсөхт буруух аргагүй. Гэхдээ бараг дэмий газар дэмий явчаад ирсэн юм шиг бол яг санагдаж бас болно. За ингээд хамтарсан мэдгэл хийсэн энтергээл ийм болсон. Нөгөө Гүнбаатарын цэргүүд Арслан тайжтай нийлээд Далай ламыг яг дайлах гэсэн чинь Арслан тайж гүйжчихэд нэг мөрөгчдөг шиг ийм үйл явдал төстэй. Тэрийг санагдуулаад байгаа. За тэгээд Путин энэ мэдгэлээрээ Монголд өөрийнх нь колониудыг байгуулах
хүсэлтэй байгаагаа мэддэг гэсэн юм мэдээ гарсан. За мэдэгдсэн их юм. Ер нь бол мань хүн мэддэггүйж байгуулж чадна. Одоо битүү сошиал медиагаар дүүрэн бензинд ус холиод будаа болгоод манай бензин колокод өөрөөр хэлбэл ус зараад байгаа тухай амар шуугч. Маш том мөнгө, маш том баг арим ажиллаж байгааг тэнцэнс харж байгаа. Ягаад ч минтэд авахцаад байгаа. Бодвол Оросын колонкод орж ирж ээж манайхан гоё бензинтэй авах ёстой гэж ойлгох ёстой байлгүй дээ. За дараагийн үйл явдал руугаа оръё. Энэ бол яг зүгээр хөгжилтэй үйл явдал гэж бодож оруулж байгаа шүү. Оны хамгийн алсын хараатай гишүүн, хөрөвдөлж гишүүн. Миний бие зөрчлийн тухай хуулиар шийдэгдсэн иргэдийг өршөөх тухай хуулийн төслийг өргөн барьж байна. Ер нь бол хамгийн их одоо торгуул нь хоошоо үлддэг торгуул бол энэ замын зөрчил байгаа. Тэгэхээр энэ замын зөрчил бол хизээ шийдэгддэг вэ гэхээр тухайн машина зарах ч юм уу альсвал одоо онцлогоонд орох үедээ торгуулаа төлдөг. Тэгэхээр энэ торгуулууд нь бол хоошоо ингээд үлдсэн байж байгаа. Бусад торгуулууд бол ихэнх нь тухайн үедээ одоо торгуулаад явдаг ийм одоо байдаг. Зөрчлийн хуулиар ингээд торгуулагдсан иргэдийг уучлах гэсэн ийм хуулийн саналаа хэлж байгаа. Гэхдээ хэн өнөөдөр торгуултай байв гэвэл баахан жолооч нар. Бусд нь бол мэдээж дор дороо торгуул явуулсан байдаг. Тэгээд жолооч нар ерөнхийдөө торгуулаасан сулчаа. Хэдэн зуун сая төгрөг бараг тэрбум ч үлээ байгаад штэ. Хэдэн зуун тэрбум байсан гэж мань хүн санал гаргасан юм. Тэгсэн чинь бусд хүмүүс нь гомдсон юм. Өөрөөр хэлбэл торгуулгүй хүмүүс нь. Гэхдээ одоо яг л дөрмөө барай явдаг бид нар хохирж байгаа юм бэ. Хамгийн их лайвалдаг. Тэр ч утгаараа хамгийн их торгуулдаг. Энэ жолооч нар чинь зөвштэй торгуулаад хөлгөлтэй гэв. Тэгээ мань хүнийг одоо яагаад ийм сонин юм толгойд нь орсон хүн юм бол доо гэж бодож исэн чинь тайлал нь гараад ирчих шиг болсныг ганц зургаас харъя. Бүрдэрж гişүний машин. Ерөөсөө итгэн сарын дараа энэ ингээ баг метр үеийн хашааны өндөр. Дээгүүр нь давж ойцсон машин шүү дээ нисээд. Ийм том зөрчил гаргацсан. Мань хүн барай явжсэн, ингэсэн. Тэгээ бодвол мэдээж хэрхэн асуулцсан байгаа одоо тий хэдэн мэдгүй хэдэн 100 мянган төгрөг торгуулсан байгаа. Энэ машин засвараас гарч ирсэн үгүй мэдэхгүй. Бас энийг бас манай сэтгүүлч зүгээр нэг сонирхчод бас яах вэ тий гишүүнд яг хууль үйлчилж энийг үгүй юу гэд. Энэ дэр бид нар хамгийн их өндөр мэдрэмжтэй байх хэрэгтэй хууль эрхтгэж үйлчилж байгаа хэсэгтэр манай гишүүч өөрсдөө эхнээсээ корона тусцныгаа баг яаж байгаа юм бэ гэх гээд байгаа хүмүүс байхыг бид нар түрүү харсан шүү дээ. За оны онцлог хонглоор явагч буюу лифтэнд суугч зөмбөрл хам гэдэг ийм хүн байдаг шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга сая сонгогдсон. Гэхдээ хуулийн дээр нь цагаанаар хараар цагаан дээр бичсэн байгаа. Шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүн байсан хүнийг шүүхийн ерөнхий зөвлөлийн даргаар томилж болохгүй гэд. Мань хүн шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүн байсан. Зүгээр л дарга болцсон. Зүгээр л пүнк гэл дарга. Яагаад гэсэн асуулт та нар асуух гэж байна уу? Ямар ч хариулт авахгүй энэ хүн зүгээр дарга болцсон. Ийм л байдаг. Ийм юм байсаар ирсэн. Эрх мэдэлтнүүд өөрсдөө хуулиа сахих, хүн бүр хуулийн өмнө тэгш ирэх энэ төр гэдэг яг тэгж хэлснийхаа дараа ийм зүйл хийж үзүүлдэг. Баяр хүргэе. Яагаад вэ? Яагаад энийгээ болж болохгүй юм бэ? Энэ хүн хий юм бэ? Яагаад ийм хүн ингэсэн байгаа юм бэ? Бүүмэд. За оны онцлог санаа зовнилт гэдэг зүйлийг би бас анзаарч оруулсан. Шууд нэг бичлэг үзье. Зөвшөөрөл авахд бол нэг 7-оос 12 бичиг баримт жил дунджаар 168 мянган одоо бичиг баримт гэл ингээл эхэлнэ. Хотын дарга сумын газар 74 74-ийн тооч юунд дээр гардаг вүлээ? 74 төрлийн худалдаа үйлчилгээний төрлүүдийг тусгай зөвшөөрөл авахаас нь чөлөөлсөн юм. Одоо бүр тэгэл том ийм зах, хүнсний зах, худалдааны төв агуулгаас эхлээл одоо ингээл хүмүүс хуруу застдаг, мастдаг бүх газрууд баг орж байгаа. Энэ бол төрийн одоо маш том ачаа ийм гавд өнгийг сулсан амар том ийм үйл явдал болж байгаа реформын шинжтэй. Амар олон хүмүүс баярлсан. Ингээл анх удаа баг л нэг ийм төрийн буулга одоо дундарж байгаа юм шиг. За яг ингээл баярлал овоодоо энтергээ байжсэн чинь ийм хүн гараад ирдээ. Наранбаатар гихч. Тусгай зөвшөөрөл хяналт шалгалтыг ер нь хит сулруулбал үндэсний аюулгүй байдал нөлөөлж уулзчихгүй ч гэж байгаа шиг те. Юу хүн юм бэ гэсэн чинь нэг юм улсын хурлын гишүүн юм байна. Тэгээ одоо царайгийн чараагүй нэрийн сонсоогүй юм байна. Нэг юм хүн гараад ирдэг. За одоо ёстой гуцдсан байл гэжсэн хүмүүс. Солиороо дэлтэй хинбэ гээл те. Ер нь хит сулруулбал гэдэг. Ер нь хит чангацсан байсныг одоо хотын дарга жоохон сулруулж одоо амьсгаа өгж байгаа нь шүү дээ.
Тэгж яхад одоо хэцүүлруулаад одоо ингүүл мингүүл гээд энэ хүн бол одоо хэрэв улс төрөөр ингээ явах гэж байгаа бол энэ Наранбаатар бай. Та бол ийм байдлаар явахгүй. Ингэдэггүй маа. Ядаж дагаж попрох хэрэгтэй байсан юм аа. Зөв мүү өтер гэж тий. За иймэрхүү үйл явдлуудаар би нэг хэдэн номинацаар категори хэлээ. За бусад юмсаа нэг бушуухан гүйлгээд харчээ. За ийм сайхан бүтээн байгуулалттай байсан. Замын өвдөд байсан. Ариут хаалга. Хятадууд нөгөө ариут хаалга чанарын шаардлага хангахгүй байгаа тул тэгээд машина ингээд наашаа оруулахгүй гэсэн тийм шалтгаан зааж ирсэн юм л да. Тэгээд зогссон байсан. Тэгсэн чи ерөнхий сайд очиж ингэж өөрөө харсан байдаг. За тэр царайг нараад бай. Ийм юм байлаа. Ярэ нэг их бүдэг байгаа. Ийм юм байхаар аргагүй штэ гэж хэлээ толгоогоо мэждэг. Манай ерөнхий сайд. Одоо аргагүй байгаа үстэ. Яаж ийм сонин ийм юм барьчаа. Тэгээ эн чинь бас хичнээн сая маяг өргөдөө. Бас тэр хүүхэндээ нутгийнхаа хүмүүнээр ингээд бариулсан энэ байдаг юм аа. За оны онцлох үг гэдгийг би бас энэ бусд юмстай багтаацсан. Сонсъё хөгжилтэй гэж. Яа манай Монгол нэр яана бүтггүй. Бүтггүй те? Тийм үстэй. За үүнтэй өрсөлдөх оны үг манай спикер хэлсэн. Нэг хүн болох багаасаа хүүхд болох хунууднаас хүн болох багаасаа хүүхд болох хунууднаас яг хөө зүгээр хөгжилтэй явдал. Буруудах юм байхгүй л те хүн заавал бүх зүргүү цээжээр мэдээл тэрийг нь ягшил хэлж явах ёстой биш. Гэтэ манай спикер хөгжилтэй хүн шүү дээ ингээл нөгөө хүнд таруул маруулахныг ингээл дуурайж алхаж барьцсан те ингэж ингэсэн энэ төр бас энэ цагаан дуу цайлган хүн юм шиг байна. За оны шилдэг тайлгаруулалт манай зам тээврийн сайд дархны замаар бид нэр инээгээд алхах өдөр ирнэ манайхаа энэ төр. Тэгээд заавал алхах ёстой ч юм уу те алхна гэж байгааг бодвол машинаар явах аргагүй гэж байгаа бах тэгээ бодвол хизээч ашиглалтанд орохгүй гэж байгаа юм уу хайш ингээд нэг юм нэг сони юм хэлсэн. За оны шилдэг одоо хууралтууд гэх юм уу те одоо Роналдо Месси энтер дээр явдаг шагналагчтай. Тэгээд бус нэг юм арга хэмжээ болсон чинь бус хүмүүс нь масктай оюун чимэг гişүн газараа маскгүй байсан байгаа. Ингээд маска мартсан ч юм уу эсвэл зураг авахлахтаа санаагүй. Тэгснэ энэ зураг гараа явсан чинь харангуутаа өөр дээр ингээ маск зураг жоохон бодгоо зурцсан, хитрхи цагаан өнгөөр зурцсан энтер байна л да. Тэгээд энэ хүн магадгүй өөрөө зураг авах туслахын зурцсан байж болцсохгүй. Гэтэ өөрийнхөө пэйжн дээр энэ зураг тавьчихсан. Тэгэхээр ер нь бол өөрөө зөвшөөрөөд зурсан гэсэн үг юм байхаа. За ингээд 2021 оныхоо үйл явдлуудыг онцлоход нэг иймэрхүү байлаа. Эмгэнэлтэй эвгүй үйл явдлууд нэлээд байсан. Тэднийг бас ярих гэж заавал бодсонгүй. Хувь хүмүүс зориулсан хувь хүний баяр хүртээ үйл явдлууд зөндөө байлаа. Спортынхны хүрээнд тэрийг ч бас нэг онцлоё гэж бодсонгүй. Яагаад гэвэл бид нар өөрсдөө бүгдээрээ баярлж чаддаг тийм мэдээндээ. Улс төрчдийг тойрсон үйл явдлуудыг онцлоё гэж сансан юм аа. За ирэх 2022 онд цэмэртэй амжилт бүтээлээр дүүрэн бизнес нь тасалдахгүй, коронавигийн хөл хорой байхгүй жил байх болтугай. Шинэ жилийн мэнд хүргэе, сайхан баярлаарай. Чүү та хөтөлбөр байлаа.